Атрын жарны анхны шанг татаж, хүчит тракторыг анхч жолоодж, анхны үйлдвэржилтийг бий болгож, анхны сургуулиудыг нээлцэж, социалист уралдаанд сум дүүргээрээ манлайлж, ажлын амтыг биеэрээ мэдэрч, эдэрхэн залуу насаараа гойж явсан Монгол улсын анхны гэгдэх бүхий зүйлсийн эзэд маань энэ цагийн ахмадууд болж, эдүүгээд тэднийг нэгтгэсэн хүчрхэг байгууллага 90 насныхаа тэгш ойтой золгож байна. За Монголын эрхэм хүндэт ахмадууд азай борлуудаа Монгол улсад ахмадын байгууллага үүсгэсний түүхт 90 жилийн тохиож байна. Энэ түүхтэйг тохиолдуулан Монгол орны өнцөг болон бүрт ажиллаж амьдарч байгаа нийт ахмадуудаа баярын мэнд хүргэж аз жаргал сайн сайхан гүсэн өрөөё. Монголын ахмадын байгууллага 1931 оны 7-р сарын 31-ний өдөр Бүгд Найрамдах Монголд Орд Улсын Баг Хурал Ардын Засгийн Газрын хамтарсан хурлын тогтоолоор анх Барцианы Хамс байгуулагдсанаар түүхэн эхэлсэн юм а. Энэ Барцианы Хамсыг байгуулсны учир нь бол Ардын Хамсгал яснаас 13 жилийн дараа өндөр настай болсон Ахмад Барциануудыг төрийн халамж хамгаалтанд авах тэдний аж амьдралыг дээшлүүлэх дэмжид туслах зорилготой анх Барцианы Хамс байгуулагдсан юм а. За ингээд дараа нь 1968 онд Ардын Хувьсгалын Барцианууд төдийгүй социализм хөтөн байгуулалтанд идэвхтэй оролцож алдар говьяагаа мандуулж исэн хөдөлмөрч дайчин уламжлалтай ахмад наснуудыг алдарсуулах тэдний аж амьдралыг төрөөс халамжлан анхаарах зорилготойгоор 1968 онд Хувьсгал Тэмцлийн ахмад зөвлөлтний хороог Ардын Хурлын төрүүлэгчдийн иргэд байгуулан өргөжүүлж ажилласан баг юм. За энэ бол одоо нийт ахмадуудын сайн сайхны төлөө анхаарал халамж тавих томоохон арга хэмжээ болсон. Энд барцаануудад дэтгэр тусан жолгох, хавсгал тэмцлийн ахмад сэтгэлднүүдийг тодруулан бүрдгэх, тэдэнд мөн одоо төрөөс хуулийн дагуу тодорхой дэмжлэг туссаа үзүүлэх олон төрлийн арга хэмжээг хэрэгжүүлж ирсэн. Энэ хавсгал тэмцлийн ахмад сэтгэлтний хорог 1988 онд өргөтгөн зохион байгуулсан. Үгээр бол зөвхөн барцаан алдар нэртэй ахмадууд төдийгүй нийт Монголын одоо тэтгэврийн насанд төрсэн ахмадуудыг хамруулан үйл ажиллагаа явуулах зорилгоор Монголын ахмадын холбоог байгуулсан байгаа. За энэ бол төрийн бас байгууллага хэдий ч гэсэн Монголын одоо нийт ахмадуудын эрх ашигыг одоо хамгаалж ажиллах юм том үүрэгтэй байгууллага байгуулж сум нэгж албан байгууллага бүх газруудад одоо ахмадын хороо байгуулагдаж салбар нэгжүүлттэй болж өргөжж ийм үндэсний хэмжээний томоохон одоо байгуулга болж өргөжжим хөгдсөн юм аа. Монголын нийт ахмад наснуудын нийтлэг эрх ашиг, эрүүл мэнд, ая тухтай амьдрах нөхцөл боломжийг бүрдүүлэхэд чиглэгдсэн үйл ажиллагаа зохион байгуулах, ахмад насны тухай хууль, түүнд нийцүүлэн гаргасан төр засгийн хууль, тогтоол, шийдвэрийн хэрэгжилтэнд хяналт тавих, ахмад насны тэтгэвэр тэтгэмж, халамж, хөнгөлөлт, үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулахад дэмжлэг үзүүлэхэд энэхүү холбооны гол зорилго оршдог бөгөөд ахмадын холбоогоор дамжигдан нийгэмд нүдээ олсон олон олон шийдвэрүүд гарч бодит амьдрал дээр тусгалаа олон хэрэгцээр байгаа билээ. Монгол оронд ахмадын байгуул үүсний 90 жилийн болж байна. Энэ 90 жилийн хугацаанд манай Монголын ахмадын байгуулга Монгол орныхоо төлөө, Монголын ахмадынхаа төлөө асар их зүйлийг бүтээсэн. Энэ бол өнөөдөр Монгол орон яаж хөгжсөн байгаа, ямар их одоо олд амжилт олсон байгаа гэдэг нь ойлгомжтой. Эрүүлэг хамгаалах салбар, боловсролын салбар, шинжлэх ухааны салбар, бүтээн байгуулалтын салбарт манай ахмад үе энэ хугацаанд их зүйлийг бүтээсэн. Бидний сүүлийн 16 жил тэргүүний холбоо зөв шалгуулах бүтээлч ахмад шалгуулах уралдааныг энэ ойгоо өгтөж уралдаан зардаг ийм уламжлалтай. Үнийг манай засгийн газар яам, боловсрол шинжилх ухааны яам ихээхэн дэмжиж хөрөнгө мөнгө үнийн талаар тусалцаа өгж ингэж ажилдаг уламжлал тогтоод 17 дахь жилдээ болж байна. Тэгэхээр энэ дээр өнөөдөр ихэд 60 шахам бүтээлч ахмад өг шалгуулсан. 100 шахам тэргүүний холбоо зөвлөлтөд болсон байна. Давхарцсан тоогоор. Энэ бүх амжилт ололт бол тэтгүртэй гарсан багш нар, тэтгүртэй гарсан ахмадын дотор
ихээхэн нөөц байгаа гэдэг нь ойлгомжтой байна. Хамтдуудыг одоо бүтээлч ажилд хандуулах залуу усуд үлгэршээ болох талаар ихээхэн амжилт олж байгааг хэлэхэд таатай байна. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблей 1992 оноос жил бүрийн 10-р сарын 1-ний өдрийг олон улсын Ахмадын баяр болгон тэмдэглэхийг дэлхийн даяар албан ёсоор тунхагласны дагуу манай улс Ахмадын баярыг уламжлал болгон тэмдэглэсээр 30 шахам жил болжээ. Тиймээс жил бүрийн энэ өдөр эх орныхоо төдийгүй их дэлхийн өнцөг булан бүрт суугаа ахмадууд маань нэгэнт ор цугларч инээд хөөр баяр баясгалан хуваалцдаг дотн өдрийн нэг болоод байгаа. Монголын ахмадын өдөр жилийн 10 сарын 1-нд тохиодог. Ахмадууд маань энэ өдрөө хүсэн хүлээж байдаг ийм сайхан уламжлалтай. Ер нь энэ ахмадын өдөр зөвхөн 10 сарын 1-нд ахмадын эрх ашгийг хамгаалах өдөр болгон зарласан хэдий ч манай ахмадын байгууллагууд, шат шатны ахмадын байгууллагууд тохол манай дүүргийн ахмадын байгууллага бол оны эхнээс ахмадуудынхаа дунд энэ 10 сарын 1-нд өгтөж олон төрлийн ажил зохион байгуулдаг. Өөрөөр хэлбэл ахмадууд маань нийгмийн амьдралд идэвхтэй оролцуулах, тэднийхээ эрүүл мэндийг дэмжих, за тэдний эрүүл урт наслахын тулд хөгжил хөдөлгөөнтэй байлгах гэж олон төрлийн ажлуудыг зохион байгуулдаг. За манай сонгийн харьханд үүрэг хүн ам газар нутгийн хувьд бол нийслэлийн хамгийн томоохон дүүрэг 120 гаруй мянган километр квадрат мөс төвшөртэй 300 гаруй мянган хүн оршин суудаг. За үүний дотроос тэдгээр 10% болох 31,500 гаруй ахмадуд ажиллаж тэнд амьдарч үйл ажиллагаа явуулж байна. За энэ олон мянган ахмадуудынхаа бас алдаршуулах зорилгоор бид нэр олон төрлийн ажил хийж энэ ажлыг манд дүүргийн иргэдийн хурал засаг дарга түүний хамгийн газар байнга дэмжиж байдаг ахмадуд өдрөөр баяртай байдаг. Юуны тод жишээ бол жил бүрийн 10 сарын 1-ний тохиолд болоод хороо өрөөс нэг тэргүүний ахмад өрхийг өөрөөр хэлэх юм бол шалгуур дүүргийн тэргүүний өрхөөр шалгуур шагнадаг. Энэ дүүрг хөөхтэй одоо зөв сайхан хүмүүжүүлсэн. За эх орныхон хүчил цэцгэл дүүрг хорооны хүчил цэцгэл үнтэй хувийн юмор оруулж байгаа. Тэгээд нийгэм хамт олондоо одоо орчин тойрны нэр хөлөө нэр нөлөөт ийм ахмадуудаа шалгуурлаад ингээд шагнадаг урамшуулт энэ ажлаа одоо маргаад энэ сарын нэгэнд бас хийнэ. Монголын ахмадын холбоо нь залуучууд өсвөр хойч үедээ эх оронч үзлийг төлөвшүүлэх ахмад үеийнхний ажил амьдралын баялаг туршлах уламжлал ёс заншил зэргийг хойч үедээ өвлүүлэхийг зорилгоо болгох ажилтга. Өчигдрийн Монголыг бүтээн байгуулалцахад гар бие оролцож, өнөөдрийн Монголыг бүтээж, ирээдүйн эх орны хөгжлийг тодорхойлогч залуусын мэдлэг боловсролын суурийг тавьгч ахмадуудын гавьяа асан ихээ. Өнөөдөр Монголын хүн амын бараг тал хувь нь одоо залуу тэгээд өсвөр үе болчир үе болчлоо. Тэгэхээр 10 жилийн дараа 20 жилийн дараа одоогийн ахмадууд бид нар бол өгөө болж байна. Тэгэхээр бид өөрсдийнхөө тэг мэддэг юм уу улс эх орныхоо төлөө гэсэн сэтгэлээр хойч үед өвлүүлэх зайлшгүй шаардлага гарч байгаа. 2-3 асуудал байна. Өнөөдөр нэгдүгээрт бол энэ нийгэмд уламжлалт гэр бүл, орчин үеийн гэр бүл хоёрын асуудал айхтар анхаарал татж байна. Өөрөөр хэлбэл ахмад үе залуу үе хоорондоо таталцах хөс түлхэлцэж байна. Өөрөөр хэлбэл энэ болохгүй байх, тэр болохгүй байх гэдээ одоо бие биенээ ингэж түлхэлцэж байна. За энэ бол аюултай. Тэгм учраас ахмад ба залуу үеийн холбоог айхтар тэг ойр очиход манай залуу үеийнхэн тэг ахмадууд тал талаас хичээж энэ манай л хөөхөт юм тэ нийгэмд хамаагүй их маягаар ухаантай ингэж хандж болохгүй манай хөөхөт тэрний хөөхөт монголын хөөхөт бүгдийн төлөө гэж ахмадууд анхаарах хэрэгтэй. А залуучууд бол ахмад биднээс үг сургаалыг сонсдог сонслоггүй ч яах вэ? А тэгтээ гаднаа хүлээж явал гараад явахтай зэрэгл оо энэ одоогийн залуучууд өөр болчихсон шүү дээ. Бидний сэтгэлгээ өөр. Бид өөрөөхөр явна гэж иймэрхүү байдал ажиглагдж байна. Энэ бол хамгийн аюултай. Тийм учраас өвгдээц энэ гэр бүл чинь 6000 жилийн өмнө үүссэн. Энэ явцад нэг сайх үлдээсэн зүйл бол ерөөсөө ахмадаа хүндлэх үг сургаалын сонсох ийм уламжил өнөг хүрсэн байгаа. Тийм учраас залуучуудаа хүүхдтэй хандаж хэлэхэд бол
Ерөөсөө ахмадын үгийг сонсохгүйгээр өнгөрсөн үеийг мэдхгүйгээр ирээдүйн Монголын асуудлыг бол оновчтой тодорхойлж чадахгүй гэж би ингэж боддог юм аа. Тэгэхээр энэ талаар бол их л ярьж хэлж явдаг. Тэгэхээр хоёр талаасаа залуу ахмад үе хичээж бие биенээ хүндэл дээдлж Монгол эх орныхоо төлөө үе үеийн залуу холбоог одоо авч яваарай гэдгийг түүх 60-90 жилийнхэн өдр та бүхэндээ хандан хэлхийг хүсэж байна. Энэ өдөр өөр өөрийн салбарын ахмадуудаа бахархалтайгаар нэгэн хамт олон мэт өдөртөж аваа салбар хороодын дарга нарыг Монголын ахмадын холбоо бүх 90 жилийн ой медалаараа шагнаж урамшуулсан юм аа. Монголын ахмадын холбооны 90 жилийн тахад болон үе үеийн ахмадуудын өмнөөс нэгэн үе улс ордын аж ахуйн салбаруудын тархин, зүрхэн, сөрн, сөлдн болж байсан байгуулсан гавьяатай бүтээсэн үйлстэй буурлуудынхаа амрыг ирж сайн сайхан бүхнийг гүсэн ерөөя. Одоо манай барилгачид бол зуны цагт 80-90 мянган барилгачин ажиллаж байна. Одоо барилгын салбарт бол 170-д гавьяат 33 хөдөлмөрийн баатар төрийн саяархалт одоо байгаа. Ингээд одоо сайн сайхан эрүүлэнг төлж байгаа. Сайн сайхны төлөө дахин хэж байгуулсан гавьяатай бүтээсэн үйлстэй улсуудаа дахин баяр хөөрхийн өсөж ирэж байна. Арын сайхан Хангай нутгаас Малгай оторлож явган туусаар бүтэн аймгийг алгасан Төвийн сайхан нутаг бүртэл 700 гаруй километр газрыг туулж ирсэн энэ ажилсаг имийг үзэгчид амтахгүй сайн мэддэг болжээ. Эдүгээ эгчдүү дөрөв Төв сайхан нутагт дэлгэр сайхан жаргаж, үр хүүхдүүд нь өргөө цагаан ордоос өндөрлөж, нутаг олондоо хүндлэгдсэн хөдөлмөрч ахмадууд нийгмийн хариуцлагын дагуу айл саахтуу, улсын асрамжийн газрын хөгшчүүд хөдөлмөр цуслангийн багчуудыг цагаан идээгээр хангаж, уян хишгээ төгөөсөөр яваа. Баярын энэл өдөр хөгжүүлийн чин сэтгэлийн үгийг та бүхэндээ хүргье. Дим димэндээ дээс ирчиндээ гихчээр би энэ хоёр дүү маань ингээ хоршоод бие биенээсээ сураад энэ ногоо цагаа энэ юма ингээд ургуулад хэрэгцээндээ хэрэглээд ингээд амьдэрч байгаа. Бит хоёр болохоор мал хоньо өхрээ тий ингээд өсгөөд сайн сайхан байгаад аа ууцныхаа хонь шүлнийхаа хоньыг энүүн дээрээ за тийм хонь авъя одоо гээл ингээл билийн нэрээр маллуулаад тэгж эргэлж ашиглаж амьдэрч байгаа. Тэгээ миний энэ хийж исэн энэ юмыг л үлгэр жишээч суучилд одоо энэ нэг уламжилж улсууд их хийгээсээ дүүнэр их хийгээсээ л гэж их бодож хүсэж суух юм да. Ээ ёстой энэ Төв сайхан нутагт ирж амьдраа сайхан амьдарч байна. 28 жил амьдрахтаа ер нь ёстой дэндүү сайхан амьдрлаа. Эко хашаа болгож надад цом өгсөн, хөдөлмөрлсөн хөдөлмөрийг үнэлдэг, хөдөлмөрлсөн хүн хөдөлмөрлүүлэхийг цаашдаа залуучуудаа их хөвшүүлж ажиллаулахыг л одоо эмээгээсээ нэг талдаа үлгэр юм, нэгэ талдаа бол одоо жишээ, үлгэр жишээ гэдгийг л батцуулж ингэж уламжилж өгөнөөс уламжилч байгаа бах. Гэхдээ энэ зон олондо баярын мэнчилгээ хүргэе. Нутгийн зон олон ахトゥ Монгол орон одоо оршин сууга Монгол орны ахトゥс минь одоо ирүүл сар бол инх тунх сайхан байх болтугай. Хурай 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 хурай. Монголын ахмадын холбоо нь ахмад насны өөрийн хөлмөр хамтын хүчээр хоших замаар ахуй амьдралаа дээшлүүлэх, эрүүл мэндэ хамгаалуулах, асрамж халамж үйлчилгээ авах эрхийг хангуулах үндсэн дээр холбогдох төр захиргааны болон мэрэгжлийн байгууллага иргэдтэй ажил хэргийн холбоо тогтоо ажилласаар байна. Тэдний нэг нь Монголын үндэсний Олимпийн хороо юм аа. За Монголын ахмадын холбооны түүхт 90 жилийн тохиолдуулж үе үеийн ахмадууд биеийн тамир спортоор хичээлдэг нийт ахмадуудаа за мөн одоо ахмадын холбооны нийт үе үеийн удирдлагууд та бүхэнд шин сэтгэлийн мэдлэгээ хүргэж байна. Монголын ахмадын холбоо
бием темир спортын чиглэлээр олон сайхан ажлуудыг зохион байгуулалт явуулдаг. Ялангуяа Монголын мастеруудын бием темир спортын хороо одоо Ахмад Үеихний дунд одоо бас явуулдаг, явуулдаг одоо энэ арга хэмжээнүүдэд одоо Монголын Ахмадын холбоо бол маш их анхаарал тавьж маш олон одоо уралдаан тэмцээнүүдийг мастеруудын хороотойгоо хамтарч зохион байгуулдаг. Олон улсын тэмцээ, гадаад дотоодын тэмцээнүүд ялангуяа одоо сүүлийн үед түгэн дэлгэрж байгаа ахмадууд их сонирхож байгаа граунд гольф гэдэг одоо энэ тэмцээ бай. Тэгээ энэ төрлөөр маш олон хүмүүс одоо бүх аймаг нийслэл дүүргүүдэд салбаруудтай ингээ хичээлж байгаа. Тэгээ софт волейбол гэдэг одоо манай бас шин төрөл. Тэгээ энэ ахмадууд маань нас насныхаа ангиллаар одоо тоглоод бүх аймаг орон нутгаас одоо 1000 гаруй одоо хүмүүс ирж тоглоддаг юм. Одоо бид мастеруудын ахмадуудын наадам зохион байгуулдаг юм уламжлал тогтоод байгаа. Тэгэхээр одоо энэ ахмадуудынхаа төлөө тэдний бие биедэр эрүүл мэндийн төлөө ингээд одоо цаг аймагт анхаарал тавьж ажилладаг Монголын ахмадын одоо холбооныхоо нийт хамт олон дахин баяр үргэж сайхан баярлаарай гэж хүсье. Мөн тэдний үйл ажиллагаанд төрийн бус байгууллагууд идэвхтэйгээр оролцож үйл ажиллагааг нь дэмжин ажил хийнийг нь дүүрэн жаргал захиралтай жаргал дүүрэн төрийн бус байгууллага юм аа. Үйл ажиллагаагаа явуулж эхэлснээс хойш ахмадуудын дунд эрхэм ихшиг дуун цэнгүүнийг амжилттайгаар зохион байгуулж Монгол улсын 10 гаруй аймаг 200 гаруй суманд ахмадын хөгжилтэй өдөр цэнгүүнийг зохион байгуулж сар дахлын үед ч ахмадуудын санаа сэтгэлийг дэмжих ардын богнын болон уртын дуу хойч үед нь их хөвлөөр нь үлдээх өвлүүлэх зорилгоор мөнхийн аялгау нэртэй ахмадын дууны уралдааныг 2 сар гаруй хугацаанд амжилттайгаар зохион байгуулж 3 шатны шалгаруултаар шүүн тунгааж шилдэгүүдэд тодруулсан юм аа. Аян замын ивент тэтгэгч Magnet Red Ардын хувьсгалын 100 жилийн Ахмадын байгууллага байгуулагдсны 90 жилийн ой зорилж Монголын Ахмадын холбоо жаргал дүүрэн төрийн бас байгууллагаас хамтран зохион байгуулсан мөнхийн аялга дууны улсын уралдаан маань амжилттай яваад өндөрлөө. За энэ улсын уралдаанд нийт одоо 21 аймаг 9 дүүрэг тийм ээ бүхэл одоо 300 гаруй сум 159 хороодоос төлөөлөл болгож мундаг одоо дуулдаг дуучид маань оролцлоо. Тэмцээнийг маань Монгол улсын ардын жүжигчид, Монгол улсын гавьяа жүжигчид шүүн явуулсан. За энэ тэмцээний 1-р өрийн шагналыг Дундгов аймгийн Сайн Цагаан сумын Ахмад Баатар гэдэг нэгч маань одоо төрүүлж энэ гран при шагналын эзэн болоод байна. Тэгээ энэ шагналыг гардуулахаар одоо шүүгчдийн төлөөлөл бид нар энд хүрэлцэн ирээд байна. Ардын хувьсгалын 100 жил Монголын Ахмадын байгууллага байгуулагдсны 90 жилийн ой зориулсан мөнхийн аялгау дууны уралдаан тэргүүн байр эзэлсэн гран при шагналыг гардуулах гэж байна. За өргөмжлөл 1 сая төгрөгийн хамтаар шагнаж байна. Энэ өргөмжлөлийг уншиж танилцуулъя. Эхэм хүндэт Чэ Баатар танаа. Ардын хувьсгалын 100 жил Монголын Ахмадын байгууллага байгуулагдсны 90 жилийн ойд зориулсан мөнхийн аялгау дууны улсын уралдаанд амжилттай оролцож тэргүүн байр эзэлсэн баяр хүргэж өргөмжлөл алтан медаль мөнгөн шагнал гардуулж байна. За Чэ Баатар ба шагналаа хүлээвэн үү? Монголын ахмадын холбооноос зохион байгуулсан энэ тэмцээн уралдаан сайхан боллоо, баярлалаа. Энэ улс орнодоо өндөр шагнал авчихад одоо баярлцсана. Энэ ажлыг зохион байгуулж байгаа танай хамт олон одоо баярлалаа. Хамгийн одоо их сайхан уралдаан тэмцээн боллоо. Бидний ахмад үеийн бидний одоо энэ өндөр настай болцсон хойно энэ сайхан арга хэмжээ зохион байгуулж бидрийг энэ сайхан уралдаан тэмцээн зохион байгуулсанд үнэхээр их баярлж байна. Та бүхний ажил амьдрал, цааш тийчэн ажил амьдрал хамгийн сайн сайхныг хүсье да. Энэ үтээгдэхүүн байхад гүй чарихад ямар ч асуудал ёстой амрах. За энэ нэг шагналыг өгсөн Артри Фрикс гэж энэ хамт олонд энэ өндөр шагналыг өгсөн явагдал баярлалаа. За тэмцээнд маань орон нутгууд
сум дүүрэг одоо бүгд сайхан идэвхтэй оролцлоо. За энэ дотроосоо бид одоо 10 сумыг шагнал журамшуулж байгаа. За дуу хоорын үлгийн болсон дунд говь нутг маань үнэхээр гайхалтай, үнэхээр мундаг, үнэхээр бахархалтай байлаа. Эндээс гран при шагналыг авч байна, тусгай байрын шагналыг авч байна, сайн цагаан сумаас. За ингээд сайн цагаан суманд хөндөт өргөмжлөлийг гардуулах гэж байна. Хөндөт өргөмжлөл дунд говь аймгийн сайн цагаан сумын Ахмадын хороонд ардын хувьсгалын 100 жил Монголын Ахмадын байгууллага байгуулагдсны 90 жилийн ой зориулсан Мөнхин аялалгын дууны улсын уралдаанд итвэх зүтгэлтэй оролцсон танай хамт олонд талархал илэрхийлж хөндөт өргөмжлөл дурсгалын зүйлээр шагнав. Монголын Ахмадын холбооны ерөнхийлөгч Цээс Сүхбаатар, Жаргал дүүрэн төрийн бас байгууллагын тэргүүн Б дүүрэн Жаргал 2021 он 10 сарын 1 гэж. За баяр хүргэе. Монгол Ахмадын байгууллага үүсч үлдсэн 90 жилийн өв тохиолдуулаад Жаргал дүүрэн төрийн бас байгууллага Монголын Ахмадын оролттой хамтраад цахим дууны уралдааныг амжилттай зохион байгуулж явуулаад явуулсан байна. Үүнд манай сайн цагаан сумын ахмадын төлөөлөлд амжилттай оролцож 1-р байр болон тусгай байрын шагналыг эзэлсэн байна. Иймд сайн цагаан сумынхаа ахмадын төлөөлөл болж оролцсон багийн нэг ахмадудаа баяр хүргэж сайн цагаан бүхнийг хүсье. За өнөөдөр бол маш баяртай үйл явдал болж байна. Монголын ахмадын байгууллагаас зарсан мөнхийн аялалгүй гэдэг одоо тэмцээнд манай аймгийн одоо 50 гаруй одоо ахмадууд уралдаанд оролцож сайхан одоо амжилт үзүүллээ. Үүний дотроос манай сайн цагаан сумын ахмад Чимдэн Баатар тэргүүн байр эзэлж гран при шагналд авч байгаа одоо нийт ахмадуудаас өмнөөс баяр хүргэж байна. Дундгов аймгийн сайн цагаан сумын 2000 ахмадтайхан нэрийн өмнөөс Монгол орныхон үндэсг болон бүрт суугаа нийт ахмад буурал азай борлуудаан мэндийг хүргье. Энэ бүтээгдэхүүн байхад гүй чарихад ямар ч асуудал ёстой амар. Ардын дуу бол ард түмний их нутаг, энэрл хайрын бахархал махтуу, зан заншил, ёс суртахууны амьд цомрлог байдаг. Бидний монголчууд түмэн олныхоо халуун зүрх мэрэгэн оюунаар бүтээгдсэн ардын тэрэл дуугаа цэцэн мэрэгэн сургаал, уянга яруу аялахуу хэмээн дээдлэн хүндэтгэж махтан дууж явдаг дууч ард түм билээ. Тиймдээч ард түмний сэтгэлийн гүнд тэрэл сайхан их шиг аялалгүй хүргэж түмэн олондоо хүндлэгдсэн сайхан уран бүтээлчид энэхүү уралдааны шүүж явууллаа. Цахим хэлбрээр явагдсан уралдааны шүүгчээр Монгол улсын ардын жүжигчин Баяр Магнай, Самбуу, Монгол улсын авиа жүжигчин Туул, Олмаа, Даримаа, Уинж, Хөгжимчин Бадамцэрэн нар шүүн тунгааж явуулсан юм аа. Уран бүтээлчид маань уралдааны оролцогчдын талаар За ингээ мөнхийн аялалгын сайхан ахмадуудын мандуун зохион байгуулагдж байгаа энэ улсын уралдаанд манай хот хөдөөгийн ахмадууд их идэвхтэй их сайхан оролцож байна. Их сайхан дуулдаг усуд их олон байна. Тэгтээ тэргүй манай ард түмэн зугаасаа дуучин ард түмэн юм чинь. Тэгээд одоо их сайхан идэвхтэй оролцож байгаа аймагудаас нэрлэх юм бол Дархан, Хөвсгөл, Архангай, Баян Хонгор зэрэг аймагуд энэ одоо уран сайханч манай ахмадууд бол их сайхан дуулж оролцож байна. Сайхан дуулдаг усуд их олон байна. Одоо 1-р сатны одоо шалгалтууд явагдаж байна. Одоо 600 гаруй хүн дуулж оролцож байна. Тэгээ энэ дотроос одоо шүүж шигшиж гаргана да. Ингээд ахмадуудын дунд уралдаан тэмцээн зохиодно гэдэг бол маш сайн хэрэгээ. Яагаад гэвэл залуу үеийнхэндээ одоо энэ сайхан дуунуудыг ардын дуунууд болоод өөрснийхөө одоо 60-70 оны дуу хүртэл дуулцгааж байна шүү дээ. Тийм учраас энэ дотор ингээд дуугаа үлдэн гэдэг бол маш гайхамшигтай. Энэ бол маш зөв зүйтэй арга байна, ажил байна гэж бодож байна. Их сайхан одоо ардын дууг яаж дуулах вэ? Яг өөрийнхөө ардын хамаагаар одоо цэвэр сайхан дуулж байгаа настай хүн байна. Ахмадуудын дунд энэ сайхан уралдаан тэмцээн явагдаж байгаа бол одоо маш их ач холбогдолтой. Одоо бид нар настангууч яадаг үлээ гэртээ суугаад л ингээл одоо ялангуяа энэ жил өнгөрсөн жилээс хойш одоо 2 жилийн хугацаанд гэр орноосоо гарч чадахгүй байна тий. Урлаг соёлын арга хэмжээ явагдахгүй байгаа энэ цаг үед
бас ахмадуудын маань нэг удаач гэсэн сэтгэлийг сэргээсэн ийм сайхан ажил болж байна л да. Тэгээд энэ уралдаанд бол бас их идэвхтэй сайхан оролцож байгаа аймагуд байна. Тийм ахмадтай хороод байна, сайхан зохион байгуулсан байна. Уралдаан бол бас хойч үед ингээд юм үлдээх зорилготой тий. Өөрснөө баяс нь хойч үедээ бас мэдхгүй одоо сураагүй тийм дуунуудыг бол үлдээх болов гэж бодож байгаа. Тэгэхтэй миний хувьд бол зөвхөн яг дуулж байгаа Эрфурт арын хувьд бол жаахан учир дусгалтай санагдчихэйн. Яагаад гэхэд яг сайн бэлдэх тийм завчл ороогүй байж болно. Гэхдээ одоо бас цөөхөн дуун дотор эргэж байна. Тий ардын дуу гэхдээ одоо цэнхэрлэг харагдах уул ян 50 гөөгө гарын 13 энэс хэтэрч бол дуулахгүй байна. Бараг дуулахгүй байна. Яг гац нэг сайхан хөвгшнэл их гоё язгуур маягтаа дууллаа. Одоо хөсгөлийн дуу бол бас их ховор орж ирж байна. Тэгээ ганцхан л 60 цагаан хүн их сайхан дууллаа. Дархнаа. Тэгээд ингээд одоо бусад олон ясны дуунуудыг бол бас ахмадууд маш их дуулж ардын дууга одоо тэр 50-60 оны ардын дуу шиг болсон ийм сайхан дуунуудыг бол маш сайхан зөвөр дуулж ард одоо хойч үйдэх уламжлалын үлдэх шаардлагатай л гэж би бодчих. Сар дахлын үед энэ ахмадуудын энэ сайхан арга хэмжээ зохион байгуулагдсан явдал бол маш сайхан байна. Учир нь энэ цахимаар хийж байгаа нь бол бүр одоо хаа холоос хүмүүс наашаашгаа явах ирэхээс болоод явдал суудл их байдаг бол энэ цахим чинь амар зүгээр өрөөсөд очисон газараасаа тэр газараасаа шууд цахимаар өргөснөхөө уран бүтээлийг наашны холоод энд бид нэр үзээд ингээд анхаарал шүгчэж байна. Тийм учраас энэ цахим бол хамаагүй их үр дүнтэй байна гэж ойлгож байна. За нэг хоёрдугаарт бол ер нь энэ ахмадуудын бэлтгэл сургалт бол үнэхээр зарим нь бол сайн байна. Энэ ахмадуудын маань энэ оролдлого бол ер нь яваандаа ийм хүнд нөхцөлд бол байнгын юм зохион байгуулж хэрэгтэй юм байна гэж ойлголоо. Өнөөдрийн одоо энэ шүүд сууж ирсний хувьд. Ягаад тэгэхээр тэд нар чинь гэрээсээ гардгүй 2-3 жил одоо гэртээ төгжиж ирсэн уусууд. Ягаад нэг удаа чулуу салхинд гаранга нэг сайхан ардын дуу очиад нэг модны аяанд ч дуулж өгчөөд хүүхдүүд нь аваад хийгээд явуулчих болдог юм. Энэ бол болхол асуудал. Тэгээд чоорондоо бивийн хаймыг үзсэн ч гэсэн тэр дуулж байгаа энэ хөгжимжийн ихд бас тэр ахмад дууд сайхан нөлөө үзүүлнэ. Тэгээд ер нь энийг бол ийм хүнд нөхцөлд бол хөшөө өргөн хэмжээтэй цохож болохоор юм бий гэж ойлгож байна. За юуны өмнө өнөөдөр хэлийг зөвлөж байгаа үе үеийн азай буурал ахмадуудаа удахгүй болох Монголын ахмадын 90 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Бид бүхэн та бүхний явуулсан энэ олон сайхан дуундуудыг сонсож өөрөө ирэхгүй сэтгэл хөдлөж одоо сэтгэл огшиж байна. Хуучны одоо ойрын хідэнжээ сонсогтаагүй 10-20 жилийн өмнө дуулж исэн сайхан сайхан хуучны дуг сэргэн дуулж байгаа ахмадууд та бүхэндээ баярлалаа. Үнэхээр гайхалтай сайхан уран бүтээл хийж байгаа ахмуудаа сэтгэл гаргаж байгаа ахмуудаа шүүгчдийнхээ нэрийн өмнөөс дахин дахин баярлалаа гэдгийг хэлье. Энэ тэмцээний бас нэг онцлог бол хуучны дууг хуучнаар нь сэргээж дуулах, мартагдсан дуунуудыг эргээд сэргээж дуулах ийм сайхан бас онцлог одоо арга хэмжээ болж байгаа юм байна. Дуучдыг дуулахын хажуугаар хуучны мартагдсан дуунуудыг сэргээж дуулна гэдэг бол бас ирээдүйн бид бүхний одоо өвлөж авах залуу боловсон хүчинд маань шин одоо бас нэгэн хувь нэмэр оруулж байгаа шүү ахмадуудаа. Та бүхэн хуучныхаа сайхан дуунуудыг дуулж явах юм бол залуу үе маань өвлж үлдэнэ гэдгийг би бас ахмадуудаа бахархалтай хэлье. За эх орныхоо өнцөг болон бүр цугаа ахмадуудаа ахмадын байгуулгын 90 жилийн ойн баярын мэндийг хүргэе. За ингээд ахмадын байгуулгаас зохион явуулж байгаа мөнхийн аялгуу улсын уралдаанд манай хөдөө орон нутгийн одоо ахмад од маш их амжилттай оролцож байна. Ингээд бүгдээрээ энэ цар тахал энэ хүнд өвчний үед одоо бүгдээрээ өөрийнхөө авьяас хүч чадвар дайчлан энэ сайхан тэмцээндээ шаргуу оролцож байгаа явдал бол би чин сэтгэлээсээ та бүхэндээ талархал илэрхийлье. Мөнхийн аялалгын уралдааны 2-р байрын шагналд сонгон найрхан дүүргийн Ахмад Настан отгоны гэрээр бид зочилж уралдааны шагналыг хүндэтгэн хүлээлгэж өгөхийн зурд түүний сэтгэлийг сонссон юм аа. Ингээд танд баяр хүргэе. Баярлалаа.
За тэмцээний шагналыг би одоо отгыг хчтэй гардуулах гэж байна. Өргөмжлөл. Эрхэм хүндэт эс отхон танаа. Ардын хувьсгалын 100 жил Монголын ахмадын байгууллага байгуулагдсны 90 жилийн ой зориулсан Мөнхийн аялалгын дууны улсын уралдаанд амжилттай оролцож дэд байр эзэлсэнд тань баяр хүргэж өргөмжлөл мөнгөн медаль мөнгөн шагналаар шагнуу Монголын ахмадын холбооны ерөнхийлөгч Сүхбаатар жаргал дүүрэн төрийн бас байгуулгын тэргүүн дүүрэн жаргал гэсэн энэ сайхан өргөмжлөл медалийг танд гардуулъя. За баярлалаа. За таныг урлагийн янжин лам бурхан өргөлж ивэж явгэ гэдэг. За энэ уралдааныг бол манай охин хэлж оруулсан. Тэгээд би урлаг уран сайхнаар багаасаа явсан. Нэгдүгээр ангиас эхлээ явсан. Тэгээд байгууллага хамт олонхоо даа ажиллаж байхдаа урлаг уран сайхны талаар өргөлж дэмжиж оролцож явдаг байсан. Энэ бүтээгдэхүүн байхад гүй чарихад ямар ч асуудал. За энэ шагналыг өгсөн энэ компанида маш их баярлалаа. Цаашдын ажилд амжилт хүсье. Энэ удаагийн Мөнхийн аялалгүй ахмадын дууны уралдааны 2 дугаар байранд Баруун бүсийн тулгуур төв Ховд аймгийн Мөнх хайрхан сумын Ахмад Настан хандаа орсон юм а. Өвөг дээдсээс уламжилж ирсэн соёлын бийт бус өвийг эдүүгээч гисэн түүчээлэн яваа хүмүүс бол энэ л нутгийнхан. Тэр болгон нийтийн дунд тархаж түгээгүй ховор нандин уран бүтээлүүдийг тэд хадгалж бидний энэ цагт түүжээлэн авч үлдсэн байдаг лээ. За ингээд энэ ахмадын Мөнхийн аялалгын дууны тэмцээнд оролцож 2 дугаар байрны шагналыг хүртсэнтэй баяртай байна. Тэгээд энэ сайхан Монголын ахмадуудын баярыг тохиолдуулад төрлөх Мөнх хайрхан сумынхаа ахмадууд олон Ховд аймгийн ахмадын холбоо ахмадууд Монголынхаа бүх ахмадуудтай энэ хорвоогийн хамгийн сайн сайхан мөхний хүсэн ёроё. Энэ бүтээгдэхүүн байхад гүй чарихад ямар ч асуудал. Ястай амрах. Тус холбооны үйл ажиллагаанд идэвхтэй оролцдог гишүүн байгууллагууд, идэвхтэн сонгуультнууд олон байдгийг нь Мөнхийн аялалгын дууны уралдаанд ахмадуудаа идэвхтэйгээр оролцуулсан улсын тэргүүний ахмадын хороодын нэг Дорнод аймгийн ахмадын хороо юм а. 50 гаруй жил боловсруулалтын салбарт тууштайгаар ажиллаж, сургам хүмүүжүүлэх их үйлсэд залуу насаа зориулсан төмөр дараг тус аймгийн ахмадын хороог удирдан явуулдаг юм а. Сави аавынхын дэргэд суужгаад Монгол улсад ахмадын байгууллага үүсчихсэний 90 жилийн ойн гэгэн сайхан мэндийг Монголын нийт ахмадуудаа за тэр дундаас Дорнод аймгийнхаа 8500 ахмадуудаа Баярын гэгэн сайхан мэндийг өргөн дэвшүүлье. Хөдөө талда мен малдар дөөрэн Хөвчийн оймэн ангар бөөрэн Хөрсон дара ангэднэр баяан Хүнний хэрэг цэнд цун байцаан Яндач болдагүй далла шиге Ясан баян нотагэвэ Яммарэх хуви цаягар Бед нарэцэн болч төрлөө Их сайхан дэлхийн энгийн төгөлдөр Монгол нутгийн эзэн болсон бид үнэхээр азтай. Амар тайван санаа зовх зүйлгүй. Хүссэн газар та таваараа мэд сайхан жаргах заяанда бид талархаж башгүй. Налгар намрын ажил эд дундаа орж хүн бүхэн өвлжилтийн бэлтгэлээ базааж байгаа энэ цагаа Мөнхийн аялалгын уралдааны зохион байгуулагч жаргал дүүрэн төрийн бус байгуулгын хамт олон Монголын үзэсгэлэнт хангай нэг Өвсгөл аймгийн Аршаан цомыг зорж, ахмадуудтайгаа уулзаж, тэдэнд тулгараад байгаа зарим нэгэн асуулын талаар ярилцсан юм аа. Аян замын ивент итгэгч Магнат Трэйд.
Ардын хувьсгалын 100 жилийн ой, Ахмадын байгууллага байгуулагдсны 90 жилийн ой зорилж, Монголын Ахмадын холбоо, Жаргал дүүрэн төрийн бас байгууллагатай хамтран Мөнхийн аялалгуу гэсэн цахим улсын уралдааныг бүх орон даяар нийт ахмадуудтай зарласан. За энэ хүрээнд одоо аймаг сумдууд бол маш их хэтгтэй сайхан оролцож байна. Одоо энэ тэмцээнд хамгийн одоо итгэвчтэй санаачлагтай оролцсон аймаг сумуудыг одоо бид нар бас шалгаруулж байгаа. Энд одоо Дорнод аймгийн Цагаавоо сум, Хөвсгөл аймгийн Аршанд сум, Өвөрхангай аймгийн Уянга сум гэж одоо мөн одоо олон сайхан сумууд идэвхтэй оролцсон. Ингээд Аршанд сумын Ахмадын хороонд хүндэт өргөмжлөлийг гардуулах гэж байна. Ардын хувьсгалын 100 жил Ахмадын байгууллага үүсгэн байгуулагдсны 90 жилийн баярын мэндийг Хөвсгөл аймгийнхан болон Аршанд сумынхаа нийт ахмадууд төгөж эрүүл их уртнаас удаан жирэхэн явлыг өргөн дэвшүүлээ. Ахмадын байгууллага байгуулагдсан 90 жилийн тохиолдолд Мөнхийн аялалгүй улсын уралдаанд амжилттай оролцож 2-р удаа чалгарсан ахмадуудаа цаашид тэргүүн байр эзлэхийн ярилгийг дэвшүүлээ. Аршанд сумын ахмад настанд дамжинж байна. Би Аршанд сумын 1943 онд ирээд тэрнээс хойш товтлон энэ суманд аж төрж амьдарч байна. Би урд нь мал зүүч хийжсэн. Мал зүүч 30 гаруй жил хийж байгаад өндөр насныхаа тэтгэрт 2001 онд нагасан. Тэрнээс хойш 2010 оноос хойш Ахмадын одоо зөвлөлд удирдах зөвлөлийн гишүүнээр ажиллаж өдөө хөрлөө. Ингээд манай Ахмадын 90 жилийн ой болох гэж байна. Энэ 90 жилийн ой тохиолдоод Ахмад настангуудаа аж жаргал улам урт насалж удаан жаргахын өлжийтэй сайхан ярилцлыг дэвшүүлье. Манай Ахмадын хорооны хамт олон бол энэ ахмадуудын төлөө төрөл бүрийн ажлуудыг зохион байгуулдаг. Ер нь ахмадууд маань ч гэсэн одоо ер нь энэ зохион байгуулж байгаа ажилд бол идэвхтэй оролцсон юм аа. Мөн одоо сая одоо энэ ковидтэй холбогдлоо сүүлийн 2 жил баг ахмадын одоо дунд бид нар бол одоо тийм бүгд нэрсэн ажил зохион байгуулахгүй одоо хэвтэрт байгаа одоо асрагаанд байгаа ахмадуудаа иргэд тойрох ийм зохион байгуулалтын ажлуудыг бол хийж ирсэн. Энд бол ахмадуудаа одоо тийм чацаргам одоо босцолж хүргэж өгөх мөн одоо тэднэр ха эрүүл мэндийн үзлэгийг хийх юмснартайгаа явж дарга нартайгаа явж ингэж ийм ажлуудыг бол хийж ирлээ. Одоо сүүлийн үед одоо ахмадуудын дунд авч байгаа төрлийн арга хэмжээ төрөөсөл төр зэсгээс бол арга хэмжээ авч байна. Гэхдээ одоо энэ ялангуяа энэ ахмадуудын тэтгэврийн асуудал дээр бол нэлээд анхаарал байна. Ийм одоо сандлыг бол миний хувьд бол одоо тавьж байна. Миний хувьд бол одоо өөрийнхөө дагуу бол энэ зохиож байгаа ахмадуудынхаа дунд бол одоо янз бүрийн одоо тийм юу семинар юу яг сургалт зохион байгуулах ийм ажлуудыг бол хийсэн. Мөн одоо бас ахмадуудынхаа дунд 70-90 настай ахмадуудаа бол бас ийм хүндэтгэл үзүүлдэг манай ахмадын хороо бол. Тийм учраас одоо бас аймгийнхаа хэмжээд бол манай ахмадын хороо тэргүүний ахмадын холбоо болсон байгаа. Манай энэ ахмадын хорооны дарга бол олон жил ер нь бас удирдах ажил хийжсэн хүнд бол хувьд бол бас ер нь нэлээд тодорхой ийм ажлуудыг зохиож ирсэн. Мөнхийн аялалгуу тэмцээнд бол манайхаас олон 20 гаруй хүн оролцсон. За түүний одоо 2-р шатнда 14 хүн шалгарсан. За энэ ажлыг сайн зохион байгуулсан манай ахмадын хороонд Монголын ахмадын хороо тэгш жаргал дүүрэн төрийн бус байгуулга бол шагнал гардуулж өгсөнд баяртай байгаа. За мөн бидний одоо хол зохиодох ажил бол ер нь ахмадуудтай одоо уулзаж тэдний санал бодлыг сонсох. А тэгээд тэдний ямар туслалтаа юу хэрэгтэй байгааг нь одоо бас мэдэж төрөл зохионгаа байгуулалт дамжуул өөрийн одоо боломжоор ахмадын байгуулга өрийн боломжоор туслахын туслаад бусад одоо өөрийн боломжгүй байгаа бол одоо төр засагтай танилцуул туслалаа авдаг. Өвсгөлийнхэн ардамд баярлаа, Аршантынхэн ардамд баярлаа, сайхан бөхчүүддээ баярлаа гэж хэлээ да. Мөнхийн аялалгүй дууны уралдаан ийхүү амжилттай болж, Гран-при шагналын эзнээр Дунд Хуай аймгийн Ахмад Настан
сайн цагааны баатар тодорч гид байрыг Ховд аймгийн Мөнхан сумын оролцогч Ханд, Сүмэн Найрхан дүүргийн оролцогч Отгон, Өвөрхангай аймгийн Батүлжин сумын оролцогч Наран Цэцэг нар тус тус эзэлсэн юм а. Уралдаанд оролцсон нийт ахмадуудтай баяр хүргэе. Өнөөдөр сайхан байна. Өнөөдөр ингээд Монголын ахмадын байгууллагын 90 жилийн өвцөн бүтээлч ажлууд аймаг аймагт өрнөж байна. За манай ахмадын хороо бол 8700 ахмад насантай. За ингээд ахмадынхаа энэ овааг өвтөж 2 жилийн 20 оноос эхлээд гоё 90 сайхан бүтээлч ажил зарласан байгаа. Энэ ажлууд маань үнэхээр урагштай. Өнөөдөр цар тахал өвчний одоо хүрээнд ингээд сайхан ахмадуудтайгаа уулзсан, уучирч, хөөрч, цуглаж чадахгүй байгаа ч гэсэн энэ дэглэмийн хойноос а цахим одоо харилцаа цахимаар өнөөдрийн одоо хөгжилтэй хөл нийлүүлдэг болсон ш манай ахмадын байгууллага ахмадууд маань утсан дээрээсээ сонсон энэ сургал цахим сургалтуудад оролцсон. За дуу алдаршуулах ажлыг цахимаар хийнэ. Бүх ажлууд их сайхан одоо амжилттай явж байгаа. Тэгээ Монголын ахмадын холбоо бидний ажлыг одоо өндөр үнэлсэн байгаа. Тэгээд 2019 онд Монгол улсын тэргүүний ахмадын хороо болсон байгаа манай хороо. За өнөөдөр Монгол улсын хэмжээнд 313 мянган ахмад насттай байна. За тэдгээрээс одоо 20% нь бол одоо 70-аас дээш настай өндөр насж байгаа ийм ахмадууд байгаа. 100-аас дээш настай 136 ахмад насттай байна. Энэчлэн одоо ахмадуудынхаа насаар нь, ажил амьдралын байдлаар нь, оршин сууж байгаа газраар нь, аж ахуй нэгж байгууллагуудаар нь одоо ахмадын байгууллагад бүртгэн судалж тэднийг одоо нийгмийн амьдралд идэвхтэй оролцуулах, аж амьдралд нь дэмжлэг туслах үзүүлэх, ахмадуудын төлөө бүх нийтийн анхаарлыг хандуулах чиглэлээр төвөө нутгийн ахмадын байгууллагууд маш идэвхтэй ажиллаж байна. Өнөөдөр ахмадын байгууллагын одоо системд ахмадуудын төлөө ажилладаг салбар одоо нэгжүүлэт 13 мянган идэвхтэн сонгуульт юм. Ажиллаж байна. Эдгээр хүмүүс бол одоо ахмадуудаа өртгөж судалж тэднийхээ аж амьдралын дэвшүүлэх, төрөлхийн хөл тогтоомжийг өргөж үйлчлэх чиглэлээр олон төрлийн арга хэмжээ авч ажиллаж байгаа. Ялангуяа ахмадуудын чөлөө цагийг аж ахуйтай өнгөрүүлэх, тэднийг одоо урлаг, спорт бүх талын одоо арга хэмжээнд өдөртөө оролцуулах, ахмадуудынхаа эрүүл мэндийг одоо хамгаалах, улсын сэргийлэх үйлчлэлд оруулах. За тэгээ урт наслах, эрүүл урт наслуулах зорилтыг одоо хэрэгжүүлэх чиглэлээр олон чухал арга хэмжээ зохион байгуулж байгаа. За ингээд түүхт 90 жилийн ойг тохиолдуулан Монголын бүх аймаг, сумд, баг, баригад ажиллаж байгаа ахмадын одоо идэвхтэн сонгуультнууд түүнчлэн одоо тэр өнцөг олон бүрт одоо сайн сайхан амьдарч байгаа нийт ахмадуудаа ахмадын байгууллагын 90 жилийн түүхтэй баярын мэндийг дахин хүргэж урт насж удаан жарахын үлжийтийн эрүүлгийг өргөн төвшүүлье. Жил бүрийн 10-р сарын эхний 7 хоногт багтааж байгуулаг хамт олон өөрийн залуу халуун насаа улс орондоо эхийг хийж бүтээж багтам үлсийг бүтээж авсан ахмадуудаа хүлээж авдаг болсон нэлээдгүй хугацаанд өдчээ. Энэ л өдрөө түүхийн хуцаа эргэн нэг сүгэж алдаа оноогоо хилэлцэж ирээдүйдээ ямар зүйлийг хийж бүтээх нь бидний ирээдүйд тустай вэ гэх зэрэг олон сайхан санаа санаачлагыг ахмадуудаас сонсож хийж бүтээх үйл хэрэгтээ үнэхгүй зөв гаргалгаа бүхий замыг бид сонгодгоо. Харин сүүлийн жилүүдэд айхтар өвчний учир цахим хэлбэрээр уулзалтуудыг сонирхолтой хэлбэрээр зохион байгуулсан байна. 300 гаруй мянган ахмад бүрдүүдийнхаа дуу хоолой эндрэн болдог Монголын ахмадын холбооны үүрэг оролцоо нийгэмд асар ихээ. Буурлаг хүндэлж явбаас гойнон ирнэ гэдэг. Буурлаас үг сургаалын сонсож амьдрал ахуйдаа хэрэгжүүлсэн хүн бүхэн сайн сайхан гэрэл гээгээтэй бүхнээр жигүүрлэнхэн хүний хорво туулдаг үлээ. Энэ жил гавьяагийн амралтыг эдэлж эхэлж байгаа шинэхэн ахмадууд та атгсан гар мэт нэгэн цөл хамт олны бүрдүүлж чадсан ахмадын хороон дарга нар идэвхтэн сонгуультнуудаа Монголын ахмадын холбооны түүх 90 жилийн ойн баярын мэндийг дахин дахин хүргэж эрүүлээ Ортодоксан нас хамгийн сайн сайхны та бүхэндээ хүсье.